За монголчууд эрт дээр үеэс одоо ус чанман нэрдэн усын уул ёцын даг гэж одоо энэ усны тухаар зүүрдсэн үг байдаг. Тэр үеэсээ усаа хайрлж ирсэн одоо булгийн ихийг хашиж гол мөрөн будагт одоо цус сүү янз бүрийн юм одоо тусаахгүй хэрвээ туссан тохиолдолд тэр нь одоо буузартаж ширгэж үгүй болно гэж одоо зэрлдэг байсан. Хаа юмас ээ? За. Ер нь өмдний ус ингээд хамгаалах зэрэг ямар ач холбогдолтой байх юм бэ? Одоо та бидний өдөр тутамдаа хэрглэж байгаа усыг дотоодын цэргийн ах эгч нар нь одоо хамгаалснаар бид одоо эрүүл аюулгүй усыг одоо хэрглэж байгаамаа. Наваа их бодож шахаж юу? Энд авснаар чи юу гэж би өөртөө итгэлтэй байна. Вау. Тэр өнөөдөр манай ингээд дотоодын цэргийн нэг ах ирээд усан талаар сургалт явуулаад тэгээ чинь дотоодын цэргийн ах нар чинь ер нь манай ундны усыг хамгаалт юм биш таа. Тэгээд дээрэс нь Монгол улсад усны дутагдалт ингээд орцсон байгаа юм шүү дээ. Юу яриад байгаа Монгол улс усны дутагдлалд орно гэж юу эдий? Юу балаа юм ярьд. Яа би юм үзэж байна. Өө энэ аав нэрээ хүний үг сонсоогүй. Ээж, шампунь дууссан биш. Шампунь байгаа мó. Өдөрт одоо хичнээн одоо усан дөрөх юм бэ чи. Та одоо танаас ямар нэг мөнгө гарч байгаа ш дандаа илүү өгүүлчих юм. Дандаа ол юм ярьж байна. Хүүхдүүд чи аваас нь сонирхолтой. Энэ үнжээ чи өгчээгүй юм. Хөөгүй шүү дээ. Энд чи өөр хүний дүрээр ирээд нөхрөөс өгшөө аваад авахад энэ нэг хүүхэн чинь чихэн булаас сурсан. Авснаар чи юу гэж вэ? Чи яасан дуус? Ямар хэлхий байна? Дуус болоогүй юм. Болоогүй энэ талбаад орж байгаа. Эзэмшиг хэлэх юм биш. Эхнэр чи нэг цай чанаатгаа чи. Сүү штэ юурын цай шанд юм бэ? Доошо дэлгүр ороод цэврээс авчих штэ. Мөнгө нь өгч усна олдохгүй штэ. Ан цангаа төгөлөө шүү дээ. Усанд ормоор л юм штэ. Усанд орох яах вэ? Ууг усаал бол аав нэг аяа удаа та. Хинбэ? Төгшөө. Яа ус очдохгүй. Мэнстэй ятчихгүй. Байхгүй штэ өгшөө бид нар ч ус олдохгүй. Айхос төгшөө. Ус олдохгүй байх. За. Ус олсон ш. Яа, шүү зүүд өштэй ёо. Ямар муухай хардаар зүг.